цингарцэн сод номдорж улсын эчин бат чиргалыг юм болж улсын эчин бат мөнх улсын эчин хөгчингэр нар тунж үлдсэн хариулахаар чирхэд өрөн болж байна. Эрхэм өндөд үзэгчтэй Хөвсгөл аймгийн цагаан үрлэс Мария Тунгал улсын соёлын говь сэтгэлт Монгол улсын урс зарслан Сэрэн Надимдийн Бадам Срэж дарслан дүн төлөө зүүдэх улс аймгийн галдар цолтой өвч түхийн барилдааны 6-агийн даваа хэллээ. Сарын өдөр 256 бөх барилдсан Шөвгийн 8 шилгарчулсан 8 бөхийн 5 нь Хөвсгөл аймгийн Хөвсгөлийн хүчтэн дэвжээний бөхчүүд үлдсэн байна. Хөвсгөл аймгийн шинэ эдэрсэн мэрэт хэдийн зэргийн дэг 257-р анги Эрдэнэ Сувраг компани Тэ Сурв компаний холсын нэчин ган боёг улсын ерөөс Мөнхө Атраар 6 давж их шүүгэн дээр шилгэрчүүлдлээ. За Мөнхө Атраар уснус мөрний бэртэл сэдэрс уулмаас бол барилах боломжгүй гэж элег үсэн тайлх шиг байна. 6 давж өдрийн барилдааны шүүгэн дээр шилгэрчүүлдлээ. За энэ даваан тунаж өрөлдөж байгаа улсын нэчин Өгчөрөнгөр улсын нэчин Батманх нараа барилдахаар орж хэллээ. Улсын ерөсөн бүр удаа бүхийн барилдааны 6-агийн даваанд аймгийн ерөсөн Суман чулууныг амлж авсан 2 бүхийн барилдаан барьсан дэрэгүү юм. Улсын нэчин Батманх улсын нэчин Өгчөрөнгөр 2-ийн барилдаан барьсан дэрэгүү юм. Улсын ярцсан сод номдорж энэ даваанд улсын нэчин Болдобаатарын Бачиргалыг амлсан. Улсын ерөнхий сан бүрдэв улсын нэчин Бачиргал. Улсын ерөнхий сан бүрдэв аймгийн ерөнхий сан Суманчуд 2-ийн барилдаан Сүнжигний барилдаа барилдаа өргөжилж байна. Аймгийн ерөнхий сан Суманчуд бүхийн барилдааны 5-ийн даваанд улсын ярцаг баасан хөөгөв төгшрөөд улсан. За тунаж барилдаж байгаа 2 начингийн барилдаа барь. Богоон дээрээс атгаад барилд авсан барилдаа барьцдарлаа. Улсын ерөнхий сан бүрдэв бүхийн барилдааны 4-ийн даваанд 5-ийн даваанд аймгийн зан нэмэртний 3 гоё өмсөх мөхөрөв төгшрөөд улсан. Улсын ярцсан сод номдорж улсын нэчин Бачиргал 2-ийн барилдаан барьцуулалтсаар юм. За улсын баяр наадмын дэвжээнд ч одоо таарч барилдаж байсан 2015 онд эвсгэлийн 94 жилийн он баяр наадмын 6-агийн даваанд төвч үзэн барилдаж улсын ярцсан сод номдорж давж байсан. Албан дөдөв хэмээн амтарсан буян гişгийн дөдөв дөрж 5-ын даваанд өгдөгшөр олдсон байдаг. 1947 он Улсын нэчин Батманх улсын нэчин Өгчөрөнгөр 2-ийн барилдаан барьцдарлаа. Улсын ерөнхий сан Бүрдэв аймгийн ерөнхий сан Суманчуд 2-ийн барилдаан барьцуулалтсаар л юм.
А сомон чудом урсан бол өөр баран унталтай сугдаж тахимдах мөхийг ус мөдийн даамгаа ээдэг. Сайхан баригдаж байгаа бөхтөө, сайхан баригддаг бөхөө. А Монгол төрийн баяр наадам дотоо төв зөнгөл төхөрөлн тав давж төрийн хойсон улцгаан төгөөг тойрчил байсан юм бөхөө. 48-49 минутын улсын баяр наадам тосвор гурав давж тгшрадсан. 1949 оны баяр наадамдав цэрин жоон очин дунж байсан байдаг. 1950 он нардын хувьсгалын 29 жилийн гоё их баяр наадмаар улсын солон гялдангийн соотлоор долоо даван шүүгийн дөрөв төлөвлөж Монгол улсын өс хиндэр зам золыг үлдсэн. 1951 он нардын хувьсгалын улсын арсан баруу даваг аймгийн арсан сумын чулуу хоёрын барилдаан барьсан тэр өгөө юм тунаж барилдаж байгаа. Долоо даван 8 улсын эчин Батман улсын эчин Хөгчрөнгөр хоёрын барилдаан барьсан тэр өгөө байна. Бацур аврах шүгрөөд улам нэмэгч бий үлдсэн. 1952 онд ардын хөвсгөлийн 31 жилийн гоё баяр наадмаар тав давж Харанга аймгийн Жаргалан сумын харьяат үх улсын ярсаг сотнондорж улсын эчин Батчаргал хоёрын барилдаан барьс үр дэвэлдсэн. 1953 онд ардын хөвсгөлийн 32 жилийн гоё баяр наадмаар Нисхийн гимэн гандарсан улсын занд шин дуссан гар долоо давж дахин шүүгийн дөрөв төлөж урд шалмгаа шалгарсан мөчид чимээг үлдсэн. 1954 он нардын хөвсгөлийн 33 жилийн гоё баяр наадам улсын ярсаг сотнондорж улсын эчин Батчаргал хоёрын барилдаа элег үлсний барьсан дүрлээ. Архан авраг төвдөндорж аврагтай үлдэж зөөрлөн улсын уран мөчид эдгэр. За 5 дугаар сарын 20-нд Монгол Өхий өргөн Монгол улсын арслан Пагмийн аюу үшийн нэрэмжит Улус аймгийн алдарс улттай хүчит 250 зэрэг бүхний барилдаан болно. А 5 дугаар сарын 3-нд Монгол Өхий өргөнд алдартан бүхний клубын нэрэмжит Улс бүрийн бөхчүүдийн барилдаанууд болно. 2011 оны 1-р сарын 1-ээс хойш төрсэн бөхчүүд мөн 2001 оноос хойш төрсэн бөхчүүдэд оролцсон барилд 2 насны ангилдарын томоохон барилдааныг Монгол Өхий өргөнд алдартан бүхний дэвчээс хон байгуулах гэж байна. За мөн Өвөрхан аймгийн Батөлцийн суманд хангайн хүчтэн бүхний дэвчээний нээлтэн зориулсан Улс аймгийн алдар султай хүч төхийн барилдаан 5 дугаар сарын 12-нд Өвөрхан аймгийн Батөлцийн суманд болно. Хөсгөл аймгийн Дарайлан сумын харьяат өх их орон даяар хүмүүст хэмээн алдарсан сандгийн А тунаж барилдаж байгаа 2 бүхний барилдаа элег үлсний барилдаа ажиллагд боллаа. Өссөн нэмэгч юм хүрдсэн. Улсын ярцаг сотнондорж улсын эчин Батчарангад 2-ийн барилдаа элег үлсний барилдаа дүрсэн. Улсын залуу арслан чойжил сүрэнгээр найман давж дарин нэмдэн аврахтай үлдэнг зөөрлөж улсын арслан баруу давааг аймгийн арслан сумын чулуу 2-ийн барилдаа элег үлсний барилдаа дүрсэндээ отоогийн байдлаар их шөвгийн дөрөв төвсгөл аймгийн ирээдүх улсын эчин Батам Самбуугийн ган уйг шөвгийн дөрөв шилгарч үлдээд байгаа. Сая 6-агийн даванд Мөнхбаатар арслан мөрний гинтэл сэдэрсний улам асуул барилдсангүй хаа хоёрыг начин элег үлсэнд тайлсан. Сарул сайхан жим үлдсэн. За 5 дугаар сард болтоо Монгол улсын аврагуудын нэрэмжит барилдаан 5 дугаар сарын төгсгөлөөр болно. Монгол улсын арсан цолны үн төгөлийн барилдаан болно. Өвөрхан аймгийн Ужирсан мэрэд Монгол улсын эчин Гончгийн Сэрэнжибийн нэрэмжит аймаг зэргийн зултай бөхчүүдийн барилдаан болно. За тэгэл 95 сарын барилдаан бол Шувтран нотоо үндэсний баяр наадам ардын эвсгэлийн 96 жилийн өн баяр наадмын хугацаа бол үндсэндээ 70 хоногийн хугацаа үлдсэн байна. 6 сар гараад ирэн бөхчүүд бол 6 сарын 15-аар наадмынхаа бэлтгэл гарцгаадаг. Улсын ярцаг сотнондорж улсын эчин Батчаргал 2-ийн барилдаан барьцуулаа салсаар гэмэн. Нийтдээ улсын баяр наадамд 11 удаа шүүгэрсэн байна. За тунаж барилдаж байгаа улсын эчин Амрын Батманг улсын эчин Хөгчрөнгөр 2-ийн барилдаан барьсан дэрэгүү гэмэн. А Батман гүнчин бол биеэр жижигч хий байхтай нэгт барилдаантай сайн барилддаг нүчин. 2011 онд ардын эвсгэлийн 90 жилийн ойгоор Дундуг аймгийн Эрдэнэдэл байсан Мариат Монгол улсын өсгөлөр нүчин чин зэрэгээр тав давж Монгол улсын нэгэн цолыг үрдсэн бөхөө. Тасралтгүй 35 жил төв зөнгөлд хүрээлэн Монголын үндэсний Хөгчрөнгөр нүчин өнгөрсөн жилийн үндэсний баяр наадам ардын эвсгэлийн 95 жилийн он баяр наадмаар Дөрмийн даванд улсын ярцаг Батөршхийг, 5-ын даванд улсын нэчин Чулуун Батыг өвтөгшрөөд уулаж Монгол улсын нэчин цолыг үрдсэн. Үндэсний бүхний барилдаанаас гадна бүхний жилүүд барилдаанаар барилддаг.
Чудаг сайтай дараухан төлөвдөө сайхан баригддаг юм бөхөө. Бүхний мэрэгжилтэн багс тасгал жуулагч нар бол хөгчрийн гэр начин гэр начин толоор тогтохгүй бөх гэж үнэлдэг. Олсын эчин Батман Олсын эчин хөгчрийн гэр 2-ын барилдаа иймэрхүү байдлаар ширнэ яран айсчихгүй болов уу та. Олсын гэрсэн бүр удаа байгаа юмгийн гэрсэн суманчлуу 2-ын барилдаа элег үсний барьсан дүрлээ. За баруун талаараа ухсыгэд элег үстэй барай даблаа да Батман Гүнэчин. Олси ярас усад тондорж улсын эчин Батчаран гол 2-ын барилдаан сэнжигэлэг үсний барилдаа барилдаа өргөж үсээр юм. Саа засуул элэг үсний барилдаан судаан барилаа гэдэг сануулга өгч байх шиг байна. Өгчрийн гэр начинд. Олсын гэрсэн бүр удаа байгаа юмгийн гэрсэн суманчдын 2-ын барилдаа элег үсний барилдаа барилдаа өргөж үсээр юм. Монгол улсын хур сарслан зэрэг дэм дэм батхам сэрэж тасл хүнд итгэл үзүүлэх барилдааныг тохиолдуулаад Хөвсгөл аймгийн Жаргалт сумын иргэн Хаварян аж ахуй эрхлэгч Шагдар сүрэнгийн бүрүүдөрж өдгөө 93 насыг зоолоод байгаа өвх нарсландаа талархал дэвшүүлж өөрийн бүтээл 5 гантай сэлбэртэй ижвэрэн гэрийг гаралдуулахар болсныг та бүхэндээ баяртайгаар уламжилъя. За Монгол улсын арслан Сэрин Нэдэмдийн Бадам Сэрэжэд арслан түнтгэл үзүүлэх барилдааны тохиолдуулан Хөвсгөл аймгийн Жаргалан сумын Шагдар сүрэнгийн Пүрүвдөрж өөрийн гараар урлалсан 5 хантай сэлбэртэй гэрээр одоо хурц зарсан Бадам Сэрэж зарсан дүндгэл үзүүлж байгаа юм байна. За шуудгын ярьсан хойр уушихад та давлаа. Нэг чих тэмцэлтэй барилдаан гаргасангүй хааштан давхгүй юм болов гэсэн байдалтай л өдөгшөр одч байна сумчлуун арслан. Аранг аймгийн болгонсон мари талдар спортын ороо бүхүлэг төвчөө Алтан Дурнд Монгол компани өвх Монгол улсын арслан Эрэнцэн Бэмбийн бүр өдөг аймгийн арслан сумчлуунаар 6 давж их шүвгийн дөрв шалгарч үлдлээ. Тунсан 2 начингийн барилдаан баруун талаар онцолгоод элег үсний барьсан дүрсэндээ. Алтан гүнжилтэн гал дахиа жилийн бэлэгт сайн өнөдөр Монгол улсын хурц арслан соёлын говь сэтгэлтэн хүнд тайлбарлагч аавын минь амжилттай болон арслан цолыг мөнгчүүлэн дуурс хүнд итгэлийн барилдааныг санаачлан эвэндэт гэж зохион байгуулж орон даяар дуурсан дэмтгэлж байгаа. Хоно жүрэлдэж байгаа улсын эчин Батман улсын эчин өгчрийн гэр 2-ын барилдаа элег үсний барилдаа гарын энэ гатуур нуургалаа барайд авсан Батман Гүнэчин. Шин сэтгэлийн мэдчилгээг өргөн дэвшүүлж үндэсний бүхийн түүчээр байж холыг харж ихийг бүтээж хүсэл мөрөөдлийн мэргэлдөөд урам зоригтой өргөслөн өгчхийн өрөөлийг төвшүүлээд Монгол өвхийн босоо цагаан гэмөр үргэлж дээшэн байж та бүхний ажил хөдөлмөр хөдөлмөрт амжилт амьдралтын аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Монгол улсын урс наслан соёлын гав сэтгэлтэн Бадам Сэрэжэд түүний үр хүүхэд ачцаа ахад унраасан уламжилсныг баяртайгаар та бүхэндээ сонирдуулж байна. Олсын эчин Батман улсын эчин өгчрийн гэр 2-ын барилдаа элег үсний барилдаа барилдаа өргөж үсээр байна. Олсын ярц сод номдорж улсын эчин Батчаргалтай барилдаж байгаа мөн элег үс инжигний барьсан дүрлээ. Хөлийн цэцэр төв аймгийн сэргэлэнсэн мариат Монгол улсын эчин эмнэтгийн дөвшин санаа ажиллаж байна.
гарцаг начин хоёрын барилтаа элэг улсын барилтаа барилтаа өргөжилсээр байна. Улсын баяр наадмын дэвжинд одоо барилтсан хоёр бөхөө. Иймэрхүү байдлаас ер нь яран ойлцчихгүй л болоо шууд өгцсөн барьсан л хөрч байж хоёр өхийн барилтаа шийдэгдэн байна. Монгол өхийн өргөний хүн төгөлийн хоймөрт Монгол улсын хөдлөмрийн баатар Монгол улсын Гавья Тамирчин Курл засгийн газрын гишүүн Батлан хамгаалагчийн сайд Архан Авраг Бат Эрдэнэ Монгол улсын Гавья Тамирчин улсын орсын улсын сайхны Эрдэнэ өчөр Савхан аймгийн их улсын мэрэд Монгол улсын чин Сэнгэд Овдонгийн Лавг Төв аймгийн Батсан Бурс мэрэд Монгол улсын чин Батчирийн Пүрэв Дөрж нарын Ахмад Бөхчүүд бас үрэлц ирсэн байна. Төв аймгийн Баян Брац мэрэд Монгол улсын Гавья тасгалжуулагч улсын орсон Лувсан Жимдийн Сосорром Өвөрхангай аймгийн Хар Оринс мэрэд Монгол улсын зан олон томны том амийн ангилдарсан Сэрэн Доной Санжаагаа тэргүүтэ үндтэй зочдоо зуудлаа эзэлсэн байна. Гарцаг начин хоёрын барилдаан барьсадрлаа. Монгол өхийн өргөний үзэгчдийн суудлаас Монгол улсын аварга Чимэдрэг зэнгийн Санжаа Дамбөхийн барилдааныг үз сонорхож байна. Баруун талаараан золгоо шүүдэгний барьсан төрлөөтэй улсын ярсан сотн өндөржил энэ барьсанаас олон уйл бүрмэгтэй баруун хутган давуу үлжгүйд нь шүүдэгцэн барьсан тойрол шахат атна гэдэг бас олон уйл бүрмэгтэй л өгтөө. Батчаргал начин бол өөрөө бас аралтай ажилттай баруун талтай юм бөхөө. Мотгийн залуусын цаашлагаар үүсэн байгуулагдсан Хөксүүд энэ залуус төрөн бус байгуулгын залуучууд хоймор нутгийн галдар төвчтөндээ бас хүнд итгэл үзүүлж урсгалын зүйл гардуулж байна. Холси ярсан сотном дөрж отто харин давхар шүүдэгний барьсан дөрсөн байх шиг байна. Барьсан нүдэл давуу талтай болсон. Монгол даяараа сайн мэднэ. Тэгээд өнөөдөр бадам зэрэг дарслангийн хүнд итгэл үзүүлэх барилдааны тохиолдуулан бас уу ууийн бүх тайлбарлагчид хүнд итгэл үзүүлэхээр хүрсэн ирсэн байгаа. За ингээд энэ талархлыг уншиж танилцуулъя. Монгол улсын солин гавья сэтгэлтэн улсын хурц дарслан хүнд тайлбарлагч бадам зэрэг тана. Уран хурц барилдаанаараа үзэгч болно байсан барилгын зэрэгцээ тасралтгүй 35 жил бүх тайлбарлан Монгол төмний соёлын үнэт төв Монгол бүхийн тайлбарыг бий болгох хөгжүүлэхэд хүндэтгэл гавья байгуулсан таны алдрыг мөнхчүүлж үе үеийн тайлбарлаг шавнар нь танд гүнээн талархал илэрхийлж байна. Та урт наслалж удаан жаргаж Монгол өхийнхэн доосон дунд олон жил цэнгэн байсаж явах үйлзээ төрөлийг өргөн дэвшүүлье. Улсын дэргүүн дайлбарлагч Батмөнх Цогтбаатар, улсын ахлах дайлбарлагч Ганболд, Батнасан Гантөр, улсын дайлбарлагч Эрдэнэбаатар, Хүрлбаатар, улсын дэд дайлбарлагч Чожомс Батвинд, Наранбаяр Баянмөнх нараас гисэн байна. За энэ хүнд итгэлийг гардуулъя. За улсын эчин Гөгчрөнгөр давуу шүүгийн дөрв шалгарan бүлтлээ. За улсын гарсан соддомдорж улсын эчин Батчиргалаар давж өнөөдрийн барилдааны шүгэн дөрөвт шалгаран бүлдэж байна. За бүхэн барилдааны долоогийн